Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм мөндөд үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Бизнес мэдээллийн шилдгийн шилдэг, азтантай сонин, зар мэдээ сонины шинэ дугаарт хэвлэгдэн гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүргэе. Хамгийн эхэнд танилцуулах реклам маань Hillside хотхон. Hillside хотхон подволын 2 давхарт автомашины дулаан гараж, 1 болон 2 давхартаа үйлчилгээний төв, 3-аас 16 хүртэл давхрыг орон сууцны хэлбэрээр зориулан барьсан. 1 болон 2 давхрын үйлчилгээний талбай нь 273-аас 385 м квадратын зохион байгуулалттай. 1 м квадратын үнэ нь 4.5 сая төгрөгөөс эхэлнэ. 3-аас 16 давхрын орон сууцны 45-аас 90 м квадрат сонголтуудтай 2 сая 300 мянгаас 2 сая 580 мянган төгрөгийн хооронд. Хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, орц бүр 24 цагийн ажиллагаатай, 860 кг даацтай 2 лифт, 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалт, хүүхдийн тоглоомын талбай зэргийг иж бүрэн шийдэж өгсөн. Hillside хотхоны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 91 77 77 76 91 78 77 76 дугаарын утсанд хандан илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Сайхан хотгон нь өндөр чанар, өвөрмөц дизайн, уян хатан төлбөрийн нөхцөл гэсэн үндсэн зорилтоор эх хотынхоо өнгө үзэмжинд өнгө нэмэн сүндэрлэж байна. Цутгамал төмөр бетонон каркасан хийцтэй, дулаан цахилгаан, цэвэр бохир, төвийн бүх системд холбогдсон. Өрөө бүр утас кабелийн оролттой, өндөр хурдны интернеттэй, давхар бүр камертай, Солонгос брендийн 24 цагийн хурдны хос цахилгаан шаттай, тогтуух орчин үеийн тансаг шийдэл бүхий интерьер засалтай. Иж бүрэн цахилгаан барааны тавилгатай, мөн гаднаа авто зогсоол, хүүхдийн тоглоомын талбай зэргийг шийдэж өгснөөрөө таны ая тухтай сэтгэл амьдрах амар орчинг бүрдүүлж өгсөн. 1 м квадратын үнэ сая 750 мянган төгрөг. Хаяг Баянзүрх дүүргийн 8 дахь хороо офицеруудын ордны зүүн урд Тэнгэр бөөний төвийн хойно. Сайхан хотгонтой холбоо барих утас 99 7 61 11 90 8 61 11 90 9 61 11. Дараагийн танилцуулах реклам дулаахан байр хотхон. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөхөн байр үлдсэн байна. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй дарханы төмөр арматуртай 24 см блокоор дүүргэсэн 15 см хөөсөнцрөөр амдарж эрлийн тоосгоор фасадыг хийсэн дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана галын дохиолол домофон системтэй 38 машины 2 давхар дулаан гараж, хүүхдийн тоглоомын талбай ногоон байгууламжтай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэлх 1-ээс 2 өрөө байрны сонголтуудтай. Хаяг 3 4 дугаар хороолол Цоотын байрны баруун тал загварын байр өдөр бүр 10-аас 21 цаг хүртэл ажиллана. Холбоо барих утас 88 11 84 40 89 01 28 56 89 07 28 56. Дараагийн танилцуулах реклам маань Солонгосын Ханжин компани Монгол дахь албан ёсны гэрээт борлуулагч Далай савын компани Эко 100 ухаалаг зурхыг одоо танилцуулъя. Энэхүү байлуур нь төвийн дулаан шугам сүлжээнд холбогдоогүй орон сууц, амны орон сууц, сургууль цэцэрлэг, эмнэлэг, жуулчны бааз гэх мэт объектын халаалтыг шийдвэрлэхэд зориулагдсан. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн 10-аас 10 мянган метр квадрат талбайг халаах бүрэн хүчин чадалтай. Эко зуухны онцлог нь бүрэн автомат 380 вольтын тогны хүчтлээр ажиллана. Усаа тээгээс 95 градус хүртэл халаана. Тасалгааны температур болон хүссэн цагаараа тохируулан ажиллах боломжтой. Эдийн засаг тэмнэлтэй ашиглалтын зардал бага эко зуухыг сонгохыг хүсвэл 99 26 53 48 99 11 84 тэг 1 95 95 56 49 дугаарын утсад хандан захиалга өгөх боломжтой. Шинэ жилийн баярт зориулсан хямдрал зарлж одоо захиалгаа хүлээн авч байгаа ресторан пабыг танилцуулах гэж байна. Данделийн ресторан. Манай ресторан нь албан байгууллага хамт олон, найз нөхөд, оюутан залуусын шинэ жилийн хүлээн авалтыг хамгийн өндөр түвшинд мэргэжлийн мастер тогооч, барьман зөөгч, DJ, хамгийн гол нь тав тухтай бүжгийн талбайтай гаднаа 30-аас 40 машины зогсоолтой хотын төвд менюний уян хатан байдал урамшуулалтайгаар захиалгаа авч байна. 12 сарын 1-ээс 9-ний хооронд меню хямдралтай байгаа. За энэхүү ресторантай холбоо барих утас 86 50 20 15 89 08 80 40.. Хүүхэд багачуудад зориулсан тусгай хөтөлбөртэй рестораныг танилцуулъя. Тав тухтай орчин, тансаг баярын зоог, өргөн сонголттой цэс, уян хатан үнийн нөхцөл, шинэ жилийн баярын иж бүрэн хөтөлбөр, хөтлөгч хамтлаг дуучид, өвлийн өвгөн, цасан охин, алиалагч, шинэ жилийн сэтгэл хөдлөм чимэглэл, фото зураг авахуулах, шинэ өнгө аяс бүхий зөвхөн хүүхэд багачид зориулсан тусгай хөтөлбөртэй Ингрид ресторан байна. За, энэхүү рестораны хаяг нь Сүхбаатар дүүрэг 1-р хороо хотын түргэн 103-ын хажууд Лакс центр. Холбоон харих утас нь 99 82 50 57 77 33 11 22. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Зар мэдээ сурталчилгаа сонины эмнэлэг эрүүл мэнд буланд байрласан эмнэлгийн байгууллагуудыг одоо танилцуулах гэж байна. CNS үе мөчний эмнэлгийг танилцуулъя. Манай эмнэлэг нь бүх төрлийн хоолойны ангин болон бусад бүх төрлийн үений өвчнүүд, нуруу хүзүү, өвдөг тохойн үений үрэвсэл болон ясны ургалтууд, хэрлэг, тулай болон бусад өвчний хүндрэлээс үүссэн хөдөлмөрийн чадвар алдалт, өвдөг тохойн үений яс ургалтыг 100% зогсоох орчин үеийн эмчилгээ хийнэ. Мөн зүрх судас, ходоод, элэг, цөс гэх мэт бүх төрлийн дотрын өвчний оношилгоо хийгдэж байгаа. Толгойн өвдөлтүүд, архаг ядаргаа, нойр гүдэл, бүсэлхийн нурууны өвдөлт, гулсалт, эвэрхий, харвалтын дараах ба гэмтлийн дараах сэргээн засах эмчилгээг нэгэн зэргээр уламжлалт аргаар эмчилж байна. Тархи болон нуруу нухасны үе мөчний өвчнүүдийг голчлон Европ болон уламжлалт аргаар мөн хэвтүүлэн эмчилж байна. Холбоон харих утас нь 99 2 59 69 99 16 47 64 88 5 52 72 99 3 69 79. Энхсаран сувилал нь уламжлалт болон сэргээн засах эмчилгээнүүдийг хийдэг сувилал байгаа. За, уламжлалт эмчилгээнд зүү засал, бариа засал, халуун тосон бариа, сүүн бариа, бумбат иллэг, галтаа бумб, соруул бумб, сам соруул, бигнүүр, шүлэн бариа зэргийг уламжлалт эмчилгээгээр хийж байна. Цахилгаан эмчилгээнд искра, поток, гуурст кварц, энергийн аппарат, цахилгаан соронзон ороолт зэргийг сэргээн засах эмчилгээгээр хийж байна. Мөн толгой, нүдний, хүзүү сэрвээ, мөрний цахилгаан массажууд хийгдэж байгаа. Энхсаран сувиллын давуу талууд нь магадлан эгч тэмдэглэгдсэн байгууллага ахмад насанд хөнгөлөлттэй үнээр үйлчилдэг. Жилийн дөрвөн улиралд байнгын ажиллагаатай. Интернет, кабель, телевиз, үүрэн телефоны сүлжээтэй. Хотоос 25 км-ийн зайтай байгалийн үзэсгэлэнт газар байрладаг. Мөн өөрийн унаагаар үйлчилдэг. Даваа Лхагваг Баасан гарагуудад гурвалжин худалдааны төвийн урд талаас 8:30-д Энхсаран сувилал руу нийтийн автобус явдаг байгаа. Энхсаран сувиллын утас 99 17 31 тэгтэг, 99 50 31 тэгтэг, 96 36 31 тэгтэг. Эдгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаар хэвлэгдэн гарсан өнгөт реклам зар сурталчилгаа байгаа. Та бидэнтэй холбогдон өөрийн байгууллагын реклам зар сурталчилгааг сурталчлуулахыг хүсвэл 91 900 700, 91 900 600, 91 900 200 дугаарын утсанд хандах боломжтой. 2015 оны 12 сарын 5-наас 6-ны хооронд Michelle Expo Women Fashion Show 2016 зохион байгуулагдах гэж байна. Таксийн үнэ нь 1000 төгрөг. За, энд эдгээр оролцож байгаа үзэсгэлэнгүүд маань 60% хүртэл хямдарсан байгаа. Үзэсгэлэнгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 3 18 тэг 99 44 18 тэг утсанд хандан илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарыг худалдан авч амжаагүй байгаа бол та Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна та өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандан онлайнаар зар мэдээ сониныг худалдан авах бүрэн боломжтой. Мягмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. За, гишүүнчлэлээр үнэгүй нэвтрээд сүүлийн 2 дугаараас бусад өмнөх бүх дугааруудыг үнэгүй үзэх боломжтой. Өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.